Энэ бичлэгээр та бүхэнд илэрхийлэх төвөгтэй зарим төрлийн бутарха болон хуваах үйлсийн хооронд холбоо түүнийг ашиглан төвөгтэй бутарханыг хэлбэрчилнэ. Нэг дасгал хийж үзье. Энд 2-ыг хуваах нь 3. 2-ыг хуваах нь 3 байна гэж үзье. Бид үүнийг 3-ны 2 гэж бичиж болно. 2-ыг хуваах нь 3. Энэ илэрхийллийг ихэвчлэн 3-ны 2 гэж хэлдэг. Энэ бол бутархаа тоо. Үүнийг мөн 2-ыг хуваах нь 3 гэж хэлж болно. Арай өөр бутархаа бичээ. Хин нэгэн танд 4-ыг хуваах нь өөрөнгөөр бичээ. Хин нэгэн танд 9-ны 4 гэж хэлвэл 4-ыг хуваах нь 9 болно. Бид үүнийг хөрвүүлвэл 4-ыг хуваах нь 9 гэж бичиж болно. 9 гэж бичиж болно. 4-ыг хуваах нь 9. Хэрвээ үүнийг хөрвүүлвэл 10 руу шилжүүлэх хэрэгтэй. Бид 4-ыг хуваах нь 9-ыг бодож чадна. 4-ыг 9 хуваа. 4-ыг хуваах нь 9. Ингээд болчлоо. Өөрсдийн мэдлэгээ шалгаад арай төвөгтэй бодох авч үзье. Энд нэг жишээ бичээ. Нэгэн жишээ бичээ. Хин нэгэн 2-ыг хуваах нь 3 гэж хэлсэн. 3-ны 2 гэхийн оронд 2-ыг хуваах нь 2-ыг хуваах нь 3-ны 2 гэж хэлсэн гээд. 2-ыг хуваах нь 3-ны 2. Энийг яаж хэлбэрчлэх вэ? Тэгэхээр бид үүнийг хэлбэрчлэхдээ 2-ыг 3-ны 2-т хуваана. Энд бичээ. Энэ бол 2-ыг хуваах нь 2-ыг хуваах нь 3-ны 2. 2-ыг хуваах нь 3-ны 2 гэдэг нь хувааж буу бутархан урвуугаар үржүүлсэндээ тэнцүү. Тиймээс энэ бол 2-ыг үржих нь 3-ны 2-ын урвуу буюу хүртүр хуваар 2-ын байрыг нь соливол 2-ыг үржих нь 2-ны 3 болно. 2-ыг үржих нь 2-ны 3. Би 2-ны 3-ыг 2 дахин авбал энэ нь 2-ны 6 ингэж харж болно. 2-ны 2 бол 1 бүхэлдээ тэнцүү. Тиймээс энэ бол 3 бүхэл болно. Эсвэл 6-г хуваах нь 2 гэж бичиж болно. Эцэст нь энэ бол 3-тай тэнцүү. Аль нэг хоорондоо адилхан 3-тай тэнцүү. Дахиад нэг тасгал хий. Бага зэрэг хэцүү тасгал хий. Илүү сайн дадлага болж чадна. Ямар ч үед бичлэгээ зогсоож болно. Эдгээр илэрхийллүүдийг хэлбэршлэх маш сонирхолтой байна. Бичлэгээ төр зогсоогоо чэжээрээ бодож чадах хэсгээ бодоод үзээрэй. Зарим сонирхолтой тасгалуудыг хийцгээе. Сүрэг 9-16 байна. Сүрэг 9-16 байна. Хуваах нь олбор шар өнгийг сонгоё. Хуваах нь 7-3. Энэ юутай тэнцвэ? Энэ бутархайг хэлбэрчилж чадах уу? Энд байгаа илэрхийллийг хэлбэрчилж чадах уу? Дахин хэлэхэд бид үүнийг 9-16-г хуваах нь 7-3 гэж бичиж болно. Иймээс үүнийг арай өөрөөр бичье. Би үүнийг сүрэг 16-г хуваах нь 9 гэж бичнэ. А эсвэл сүрэг 9-16 гэж бичиж болно. Бутархай өмнө ерөнхий хасах тэмдгийг тавьж болно. Бутархай өмнө яг энэ шиг эсвэл сүрэг 16-г хуваах нь 9 ч гэсэн болно. Аль нэг нь ч бичсэн бүгдээрээ яг адилхан. Харин одоо сүрэг 9-16 гэж бичье. Одоо хувая. Төвөгтэй бутархайг хөрвүүлж хэлбэрчилж болно. Хуваах нь 7-3. 7-3. Харин энэ бол сүрэг 9-16-г сүрэг 16-г хуваах нь 9-ыг сүрэг 16-г хуваах нь 9-ыг үржих нь үний урвуу. Тиймээс үржих нь 3-ны 7 болно. Бид хүртэр болон хуваарийг нь хооронд нь солисон. Үржих нь өмнөхтэй ижил бор өнгөөр бичээ. Үржих нь 3-ны 7. Хэд гарах вэ? Хүртэр сүрэг 16-г үржих нь 7 байна. Үнийг бодцгоё. 17-аа даал 6-аа 42, даал дээр нэмэх нь 42 бол 112 болно. Тиймээс энэ хэсэг бол энд байгаа сүрэг 112 болно. Сүрэг 112-ыг хуваах нь 9-ыг үржих нь 3. 3-9-ийн 27.
хорнолоо ингээд үржүүлж эхлэв. Үнийг сүрэг 112-ыг хуваах нь 27 гэж бичиж болно. Эсвэл ботхон өмнө хасах тэмдэг тавиад сүрэг 112 27-ны 112 болно. 27-ны 112 гэсэн ботхон болно. Үнийг сүрэг 112-ыг хуваах нь 27 гэж харчиж болно. Эсвэл сүрэг 27-ны 112 гэж харж болно. Аль нь ч болно.